Би сая штэ. Ерөнхийдөө бол хамаагүй pieces-ээр хийж байгаа штэ. Хамаагүй ийм breaker. За, тэгээд ерөнхийдөө бол саяных бол хамаагүй breaker хийсэн. Саяны байшинд бол ерөөсөө 0 байхгүй байсан. Гэхдээ бичлэгээ шууд л оруулчлаа л та гэхдээ. За, ерөнхийдөө бол ингэж байгаа байхгүй юу. Одоо шүү дээ. Би ингэ сая сандал дээр гараа гарсан байхгүй. Тэр дээр байдаг байхгүй, би ингэ авч чаддаггүй гэж. Ерөнхийдөө бол авч чаддаггүй би зогсоогоод тэгээд ингээд байвал ерөнхийдөө та ядаргаа болох болов байх л даа. Гэхдээ та нар штэ Америк барааны дэлгүүр мэднэ штэ, Монголд байдаг. Одоо би танаас нэг юм харуулъя заа юу. Байж байгаа. Ээжээ. Дүр дүр тасралчи заа юу байж байгаа. Байж. Хүлээж. Та нар штэ Америк барааны дэлгүүрээс нэг ийм юм аван заа юу. Ийм syrup pancake ингэ шарвин байдаг штэ. Тэрэн дээр тусаадаг энийгээ ингээд дуусгачаад. За, дуусгачаад би та нарт нэг арга зааж өгье. Арга зааж өгье. Дотроос камер байгаа. За. Тэгээд дотроо сүү хийгээд, сүү хийнгүүтээ сэгсрэхээр ингээд гоё, манайх бол ингэж яадаг. Ерөнхийдөө бол чанга. Ерөнхийдөө бол аягүй гоё үнэртэж байна. Бид нар энийг хийх аягүй дуртай. Тэгээд та нар өссөн үед сайхан ууж хийж болно. Эсвэл та нарт энгийн сироп байвал энэ энгийн сироп байвал зүгээр сүүгээ хийгээд тэгээд дээрээс асгаад хутгachвал бас гоё шүү за. Түрүүхэн хөргөгчнөөс гарч ирсэн болохоор гоё хүйтэн байна. Энийг бас зайрмаг болгож идвэл бас гоё шүү. Хааяа бид нар ингэж иддэг. Тэгээд өчигдөр бид нар мол орсон тэр бичлэгийг би бичиж аваагүй. Тэгээд ерөнхийдөө бол манай аав ээж хоёр массажтай явцсан. Ганцаараа байна. Ерөнхийдөө бол ганцаараа байна. Тэгээд хэдүүлээ дараагийн бичлэгээр уулзъя. Дараагийн бичлэг одоо шууд орно заа. Одоо шууд орно. Харж байгаарай. За, баяртай. Одоо шууд орно шүү дээ. Харж юм мэдөө. Баяртай.